За холбооны найдараа сайхан нэг ч юм уу сонсчээ. Өрөө хотын баг сургууль өнөөдөр Грин Амадын хурал гээд чуулаагаад Грин Амадуудын хоосон цаасан дээр гарын үсэг зурулж авч гинэ. Одоо хурлын тэмдэглэл энэ нэрсгээд энэ одоо аюултай шүү. Энэ аюултай. Эргээд тэг бичиг материалаа цаг ихтэй онгшил багтай зүгээр Грин Амадуд саллаан төвшүүлэнклээ. Сонсон гоо шууд хорлоон дараагаад яваад өгчихөж гинэ. Энэ хоруу дараад гарын үсгэн журсаар бол одоо хуулийн хүчинтэй болтхон шүү. Энэ бол ямар байг юулдөр бол одоо гахана. Гарын үсэг зурхийг л өгчээгөө болох бай. Буруу зүрүү гарын үсэг зураа жирмэн бүлчээр нутгаан алдаж яах вэ? Элва одоо тэр нэг доош цугааны бочир дээр бас та мөглөгдөж байгаа бэ? Энэ тал дээр бол одоо гарын үсэг гэдэг юм яа, одоо сайхан нэрвчл дарах болох юм биш шүү. Юу болгоон дэр гарын үсгэн жураад болох юм бишээ.